гараа түрэн бүү оролдоод бай. Цаг цагаараа байна би байлган даа бэч. Үгээр дарч байхаар наа тинтро шүлгээ сайн бэч мүү. Цааши сайчрах шинж байхгүй бол хач мэртхэн ажил дор. Цааг нь ирлээ мэдээ сагалт хэтрлээ хитрээ дуусан фильм бар гэл эмэнэм. Хангалт ирсэн годоо үлсэн гэж айлхгүй айл түр айдил үгүй шилийн шихэд эм. Хэрэсгэд хэрсэн бухарын хактри грэн застарын дэрэс тэтгсэн. Би өрихөө зүүлт хам тимэ сэрэс татан үхэн үнээс цааша гаг ишгсэн. Хараа түнийг хулаач удаа дээр дагаа төр иго рэпер гэж итгсэн. Гараадын бүтээлгүй тэдийхэс таван тэр цэргийн шидийг нь би балар ирсэлтсэн. Балар иртгэд гэн чиний ээж авын чинь хожих шиш байхад хэдэн суудыг өмнө. Хэдийг нь дүүтэй сөргөлдөх гэж оролдох юм бол зургийг нь тавьд би цуултыг өмнө. Хадаад их хэлсэн байдар бай тэдийг харав гасан даваа тараад эцэг амад би цуу шиг гэдэг өгнө. Ама би дээр бол факи бастер ду факи босы гэж дүүдэг гэдэг чуга цуусан тэн хөлин. Дава их түрхөөс юм бол амаас ихлээл бүндөр хараачаар энэ хүү юм дуулахад гэж зүгэж. Хараа бусаар амтрид хараа булаан тэр би чадахгүй орон тод илүү зам өгөж. Сигнэт бүтэн сэлэг сигнэт үнтэй цайтай бүх зүйлийг би хамбал чавхаар интерлээ. Хүнчээ хитэн дам бэж хинчээв чин би цаан бэж хан байна миний хамут ирээ сэргүүгээр энэ цааг нэ яг цааг нэ. Мэрэ кэри мэрэн кэри ямар аймэр энэ сосол аймэр энэ гэнэрлээ нэмэн түрлхийн гэмэр гачигтай ачгэлээ дуга хийсэр энэ дурлцын биадын дурлцын гугаса номингийн тэрдэг гуник темпэд энэ болон чөөрхийн минь асуулт ихэдэн бүгүүд эндэгэд байсан мөнөөсө мөнтий даш тэр өргөл сайн надад баригдахгүй банцас шулам ямар энэ хүүхдээс болоод үр хүүхдээ хаяа зам алдалтай биш нүгэл анхны монгол бүсгүүг найрхад дуулан балаг хямдхан дорс үндэ хорвогийн гихэх хэрчүүдэд тэр шалгачсан бараг солиосэйш. Дипломын ажил биш ээ. Чиний тэр цубаага гаргадаг сегач нь биш. Булгачуудын ярихын 100 татвал бараг энэс илүү өглөн изи гэш. Зөвхөн бэст үди фэм радиогоор явдаг болсон сагтал хөгжиний дистил хол. Арай хямдид авдаг байлашлаа сухурсалаа бүү үнгүй түүл. Ирээ шилтгийг нь олтаа да салахгүй түв баг бигий. Устын хөгжин бол иргэд сигинд киви. Дотуулах хичээг нь дэгсэгсэн тугаар хийсэн болохоор чихэд сунами хийди. Илбэхэн бустын би хийскин. Ивтэхэн байгаад нь хийскин. Нэг сонтотоп бистаки толгоноос гасан гэд ойлгомжгүй хитэн хайгуудын цуглуудыг хэн суудын шилтэг хийд шийдшгэн. Харин зэрин зүмэр дошгээд шийдсэн. Хамаагүй бүгдэд нь тааруулах нэхнийцэн бачинда болсон би шийдсэн. Freestyle, миний сайн чадах зүйл хайм байх хараат бустайд шуудран дайрч броклийн хяр татж хайр найргүйгээр цөм шаан миний найз уул миний балцаас миний кайф миний нэг тал миний хайр миний үзэн ядалт ханаас гарсан тэрэгэ мэдэн ямар ч нөхцөл гар минь байхад зуурн би дээштэн үүр мэд хилд орохдоо эцгийн бидсэн раймиг цээжлэн хэсэг бүлэг хэдэг гэдэг өвчин тусан гичидүүдийн гэлэг авах шахан тэдэ дуу дэртэ соми төвийн уран сандэ голсоор дээжин баг хайр гэргэ дуу чишээ дарих харахгүй том сэдв байрч авсан хооцорсог хилийг бүдэр зодож хэдэг эгүү фэдүүдэ татхад бол бойчисо долоо тийчэфэр нөрийнх сүрийг нь дарна шит шившиг яхан бас харигч чишиг худлаа дистакуудын шишиг рэперний хувь дамдэрлаа өөд дотох сэрсэг хамгийн хэцүү үүргийг бурхан томилжээ надад бусдын цархийг соён гигээр үлхээр өнилжээ өөртөө тавьсан зорилго тиймээ сүрэх ёстой даан байж харин зарим нь нахцах хаш бүр ялхаа байж даан бай даан бай тэгч байж хүртийн гэр хүн зорилготоо хаан байна гэж бүгдэр хүн дийн үзүүрээс горилготоо биш даан байж даан бай Info Dumb Bitch Dumb Bitch Сигнэт, бүтэн сэлэг сигнэт Үнтэй цайтай бүх зүйлийг би хамбал чавхаар эндэрлээ Хинчээ хитэн Dumb Bitch Хинчээг чинди Dumb Bitch Хан байна, миний хамут Ирээ сэргүүгээр энэ цаг нэг, яг цаг нэг